гэр оролтыг хөгжүүлэх зорилгоор дид төвүүд байгуулж эхэлсэн. Зайлууд цэвэр бохир усны шугам сүлжээнд холбогдохоос гадна бизнес төв, кино театр, үсчин, төрийн байгууллага гэдэг бүх үйлчилгээг нэг дараас авах боломж бүртгэх юм а. Тэгвэл ирэх 6 дугаар сард Баян Ушуу болон Сэлб дид төвүүд ашиглалтад орох гэж байна. За бүх айл хамрагдах боломж хомсч, за 100-100 айл өрхүүд дулаан цэвэр бохир усанд холбогдох юм. Сонгон хайрхан дүргийн 7, 8, 9, 10, 11, 28, 40-р хорооны 162 га газарт Баян Хошуу дэд төвийн бүтээн байгуулалт хийгдсэн. Энэ хүрээнд 1000 м куб усан эзлэхүүнтэй усан сан, 240 хүүхдийн ортой цэцэрлэг, 360 суралцагчийн бизнес инкубатор төв, 6.5 км автозам, 7.7 км дулааны шугам, ус дулаан дамжуулах төв, үерийн хамгаалалт гих мэт ажлууд хийгдэж, ажлын гүцэтгэл 87.2% явагдаж байна. За мөн орлогод нийцсэн орон сууц хүрээнд загварын 20 айлын орон сууцыг барьж байна. Харин цаашид Сэлб, Баян Хошуу орчмын энэ хэсэгт 20 мянган айлын орон сууц барих юм. За, жишээ болгоод 25 айлын газар чөлөөлөд нийтдээ 20 айлд зориулсан шууд 20 айлын орон сууц байдаг. Түүний хажууд дата төв гэж байгуулагдаж байгаа. За, энэ төвүүдийг байгуулж энэ шилэн кабелийг дацсаар гэр оролтын одоо энэ бүхэн айлуудаа бүгдээрээ шилэн кабелийн интернетийн өндөр хурдыг хүлээж авах. За, тэгээд хүссэн оператор ороод операторынхоо IPTV үүсгэх жишээлэл ийм боломжоор энэ гэр оролтын иргэд маань ингэ шууд хангагдчихж байгаа. Баян Хошуу дэд төвтэй ижил бүтээн байгуулалтууд мөн Сэлб дэд төвд буюу Чингэлтэй дүүргийн 14, 18, Скватер дүүргийн 13, 14 дугаар хорооны 156 га талбайд хийгдсэн. Ажлын гүйцэтгэл 93.2% явагдаж байна. За, Сэлб дэд төвийн даваа тал нь 28 мегабатын хүчин чадалтай дулааны станцтай болох юм. За, энэ нь ойролцоогоор нэг аймгийг хангах хүчин чадалтай дулааны бие даасан их үсвэртэй болж байгаа гэсэн үг юм. Станцын бүтээн байгуулалтын ажил 82% үргэлжилж байна. Хэрэглэгчсэн 156 га газрын хэмжээнд баригдсан бүх айлуудыг дулаанаар шууд хангана гэсэн үг. Тэгэхээр энд баригдж байгаа одоо олон нүүрс хэрглэж дулаалгын асуудал шийдэх энэ газар бүгдээрээ одоо тийм яндангу болно. За, дээр нэмээ төрүүн Баян Хошуу бол бусад дэд төвүүд төр байдаг байгаад ялгаагүйгээр энд нь адилхан тэр мэдээллийн дата төв, за түүнээс гадна цэцэрлэг, за одоо ингээд ашиглалтанд орсон ашиглалтаа хүлээж байгаа энэ инкубатор төвч хэлмэн адилхан ашиглалтанд орсон байна. За, нилээн Чингэлт энэ Сэлб төвийг дагаад бас хөр юуны төгчлөлтэй ажлуудыг нилээн ихэр хийгдэж байна. За, үүнийг дагсан бас замуудыг ашиглалтанд оруулаад ингээд ажиллаж байгаа. 5 сард үндсэндээ энэ авто замын шүлжээ явган хүний зам гэрэлтүүлгээ хийгээд, за, Баян Хошуугийн төвд баригдах авто зам, дулаан хангамж, сахилгын хангамж, усан хангамж, за, ажилтг татваргийн шугамуудыг хийгээд дуусгаж байгаа. Ингээ бүтээн байгуулалт нь бол дууснаар мөн Сэлб дэд төвийн бүтээн байгуулалт ингээ зэрэгцээ дуусгаж байгаа. Тэгэхээр Баян Хошуу Сэлб дэд төвийн бүтээн байгуулалтын ажил дууснаар ер нь энэ Баян Хошуу Сэлбэд нийтдээ 20 мянган айлын орон сууц барих инженерийн дэд бүтцийг бол бид нар хийж байгаа. За, үүний хажуугаар бид нар бас бизнес инкубатор төв, олон нийтийн хөгжлийн төв, за, Баян Хошуу дэд төвд нэмэлтээр бас зэрэгт хүрээлэн спорт комплекс гэдэг юм одоо нийгмийн байлгын боломж хийж байгаа. Гэр хорооллыг хөгжүүлэх, хөрөнгө оруулалтыг дэмжих их хөтөлбөрийн эхний шатгуулах Сэлб Баян Хошуу дэд төвийн бүтээн байгуулалт зуны ихэнх сар гэхэд дуусах төлөвтэй байна. Үүнтэй зэрэгцэн төслийн 2 дугаар шатгуулах Дамб даржаа Дэнжийн мөнх төвүүдийн бүтээн байгуулалтын ажил эрч хэмжих юм. Тодорхойлбол Скватер дүүргийн 16, 17 дугаар хорооны 70 гатал байд. Дамб даржаа дэд төв, Чингэлтэй дүүргийн 10, 11, 12, 13 дугаар хорооны 131.5 гатал байд. Дэнжийн мөнх төв байхаар төлөвлөгдсөн байгаа юм.